Статистикийн тоо баримтаар 2017 оны байдлаар Монгол Улсын хүн амын 3.3% буюу 103.6 мянган хөгжлийн бэрхшээлтэй иргэд байгаагийн 44.6 мянган нэмэгтэй 55.4 мянга гаруй эрхлэх хүмүүс байна. Эдгээрээс хөдөлмөрийн насны 42,645 хүн байгаагийн ердөө 20% хүрэхгүй нь хөдөлмөр эрхэлж, үлдсэн 70 орчим хувь нь хөдөлмөрлөх эрхээ хязгаарлуулсаар байна. Үүнийг дагаад амжиргааны төвшин ямар хуу байгааг эргэцүүлэхэд ойлгомжтой. Үүнд бодлогын яамны зүгээс шатраалсан шийдвүүдийг хийсээр яваач иргэдийн хүлээлт асар их байгаа юм. Хөгжлийн мэтрэгдийн асуудал нэг үе бодох юм бол бас харж хандах хариуцах юм газартай болж байна. Хэрэгжүүлэгч хөгжлийн мэтрэгдийн орон тооны өссөн үйлдвэрлэлийн хурал дээр гаргасан саналаар Засгийн газар хөгжлөнтэй хүмүүсийн хөгжлийн агентлаг гэдэг юм байгуулсан. Сая бүц орнотойг нь батллаа. Тэгээ бидний санаж байгаагаар бол энэ агентлаг маань нэгдүгээрт нь хөгжлийн мэтрэгдийн бодлогыг зохицуулт хийх, бодлогыг төлөвлөх ийм ажил хийх ёстой. Хоёрдугаарт нь хөгжлийн мэтрэгдийн чиглэлээр маш их хөрөнгө мөнгө байдаг. Тэгээ энэ хөрөнгийн зарцуулалт яг эзэндээ хүрч ийн үе бид тэр хяналт үнэлгээ хийж явах хэрэгтэй. За гуравдугаарт нь салбар хоорондууд босгол эрүүл мэнд нийгмийн хамгааллын гэдэг манай салбарууд хоорондоо уялдаагүй үйл ажиллагаанууд их явуулдаг. Тэгэхээр энэ газрын чиг үүргүүл салбар хоорондын уялдааг хангах хэрэгтэй. Тэгэхээр яг энэ чиглэлээр ажилласаа гэж ингэж хүсэж байгаа. За хөгжлийн бэрхшээлтэй хүний хөгжлийн ерөнхий газар буюу одоо засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг маань хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн чиглэлээр одоо салбар дундын уялдаа холбоог хангах тийм ээ. Ялангуяа одоо олон салбарууд хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд шаардлагатай байгаа. Тэгээ хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд үйлчлэгээ үзүүлдэг энэ салбар дундын уялдаа холбоог хангах бас чиг үүргийг гүйцэтгэх юм ба. Үүний зэрэгцээгээр мөн хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөгжлийг дэмжих одоо нийгмийн оролцоог дэмжих асуудлыг бол бас төлхөө анхаарч одоо бодлого үйл ажиллагаа хэрэгжүүлэх юм чиг үүрэг бүхий агентлаг баг. Монгол Улсын Ерөнхийлөгчийн 2018 оны 9-р сарын 4-ний өдрийн зарилгаар Засгийн газарт өгсөн чиглэлийн дагуу Ерөнхий сайдын тушаалаар Хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны харьяа агентлагийг байгуулад удаагүй байна. Тус агентлагийн даргаар Сэргээн засалт сургалт үйлдвэрлэлийн төвийн даргаар ажиллаж байсан ган чимэг томилогдсон, харин дэд даргаар нь хөгжлийн бэрхшээлтэй иргэнийг ажилуулахаар тогтжээ. За хөгжлийн бэрхшээлтэй хүний хөгжлийн ерөнхий газар нь нийт 35 хүний бүрэлдэхүүнтэй ажиллана. За тэгэхээр Монгол Улсын Ерөнхий сайдаас өгсөн чиглэлийн дагуу одоо энэ газрын дэд дарга нь хөгжлийн бэрхшээлтэй иргэн бол ажиллана. Энэ нь бас хөгжлийн бэрхшээлтэй хүнийхээ талаар илүү ойлголт хандлагатай, илүү нөгөө амьдралыг мэдэрдэг, илүү өөртөө байгаа одоо бэрхшээлийг мэдэрдэг гэдэг утгаараа Монгол Улсын одоо ерөнхий сайд болон манай хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны сайдаас одоо өгсөн чиглэлийн дагуу хөгжлийн бэрхшээлтэй хүн томилогдохоор бас онцлог байгаа. За нөгөө талаар бид нэр бас тодорхой мэрэгчлэтнүүдэд хөгжлийн бэрхшээлтэй хүнийг авч ажилуулахаар сонгон шалгаруулж ажилуулахаар ингэж бол бэлтгэл хангаж байна. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн 42% нь төрөлхийн, 58% нь олдмол хөгжлийн бэрхшээлтэй байгаагаас 19.9% буюу 20.6 мянган тулгуур эрхтэн хөдөлгөөний бэрхшээлтэй, 4% буюу 4.2 мянган хэл ярианы бэрхшээлтэй, 12 мянга орчим нь харааны бэрхшээлтэй, харин 17.7% буюу 6 мянган иргэн сэтгцийн өөрчлөлттэй байна. Хөгжлийн мэтрэгдийн хөгжлийн газар маань энэ хөгжлийн мэтрэгдийн тоо мэдээллийг нэг мөр болгож зэгцэлж ер нь бодлого төлөвлөлтөнд ашиглах ийм статистик мэдээлэл бий болох ёстой. 2012 онд тухайн үеийн хүн амын хөгжил нийгмийн хамгааллын яамд хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөгжлийн хэлтэс байгуулагдсанаар тус хэлтэст хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн төлөөлөл болсон 2 иргэнийг ажилуулж эхэлсэн. Ингэснээр төрийн болон төрийн бус байгууллагын оролцоог бий болгож асуудал хариуцсан мэргэжилтнүүд ч төрөөс орч байгаа бодлогыг цаг алдалгүй иргэдэд хүргэж тэдгээр байгууллагуудаар дамжуулан асуудлыг шийдвэрлэхэд харилцсан ярилцдаг болсон нь харьцангуй давуу тал болжээ. Ер нь анх бол бид нарыг бол би төрийн бус байгууллагатай бас хамтарч ажиллаад 2004 оноос хойш
ажиллаж эхэлжсэн. За энэ хугацаанд бол бидний асуудал бол нэлээд хүнд. За тухайлсан салбарууд бол ойлгодог байлаа. За энэ хэлтс байгуулж бид нар бас хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн дотор нь орж ажилласнараа бол одоо нийгмийн хандлага бас өөрчлөгдөж хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн асуудлыг бас олон салбарууд бол хүлээн зөвшөөрдөг, бас энийг ойлгож мэдж бас тэдэнд туслах дэмжих энэ арга хэмжээ бас илүүтэй ингэж ажиллах тийм боломж нь бол нэгдсэн гэж үздэг. Тэгэхээр бид нар бол энэ амжилтаа бас ухраахгүйгээр улам цаашаа бас хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн асуудлыг бол нийгмийн бүхий л түвшинд одоо бусдын адил эрх нь бол хангагдах. За тэрийг эрхээ эдлэх ийм боломжийг бол олох юм нээлттэй боломж нь бол нэгдсэн нэрээ бол давуу талтай гэж үзсэн. Энэхүү хилцэст ажилласан мэрэгчлэнүүдийн ур чадварч бусдаас дор байгаагүй бөгөөд тэд иргэд төрийн бус байгууллагуудын төртөө холбох гүүр болж чадсан юм. Төр засгийн бодлогот бол хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн асуудал бол заашгүй анхаарч үзэх асуудлын нэг байдаг. За миний хувьд бол урд нь бол мал эмнэлгийн эрдэмтдийн хүрээлэнд эрдэмтдийн ажилтнаар ажиллаж байгаад 2012 онд хүн амын хөгжил нийгмийн хамгааллын яам байгуулагдаж тэр энэ яамны хүрээнд бол бүлгүүдийг асуудлыг хариуцсан юм гэлцүүд бол ажиллаж гисэн. Үүн дээр бол хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөгжлийг дэмжих ийм хэлтээс ажилласны хүрээнд бол би орж төрийн бас байгууллагуудынхаа бас санал хүсэлтийн дагуу орж ажиллалаа. За энэ ажиллах хугацаанд бол хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийн тухай хуулийг 2016 оны 2 сарын 15-нд батлуулсан. За энэ хуулийн хүрээнд бол хуулийг хэрэгжилтийг хангах хүрээнд бол хөгжлийн бэрхшээлтэй хүний эрх оролцоо хөгжлийг дэмжих үндэсний хөтөлбөрийг бол засгийн газрын 321 тогтоолоор батлуулна. За одоо хэрэгжилтийг ханган ажиллаж байна. За үүнтэй уялдуулан бас бид нар бол энэ хуулийн хэрэгжилтийн хүрээнд бол ерөнхий сайдын дэргэдэх орон тооны бус зөвлөлийг бол байгуулад энэ зөвлөлийн хуралдааны шийдвэрийн хүрээнд бол хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийн тухай агентлагтай болъё гэдэг ийм асуудлыг бол хөндөд тавьсны хүрээнд бол хөгжлийн бэрхшээлтэй хүний хөгжлийн ерөнхий газар гэсэн агентлагийг байгуулад одоо ингээд үйл ажиллагаа эхлүүлэхээр ингээд ажиллаж байна. Ган болдвол хөдөлмөрийн хуулийн 111-р зүйлийн хэрэгжилтийн дагуу төрийн албанд ажиллаж байгаа хөгжлийн бэрхшээлтэй цөөнгүй иргэдийн жишээ. Ган болд болроо нар хариуцсан ажлуудаа хийсээр 6 жилийн үрийг үзэж гаргаж байгаа шийдвэр хэлцэж байгаа асуудалд тэд арай өөр өнцгөөс хандаж байгаагаараа нийгэм хамт олон ажил олгогчдод хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн ур чадварыг харуулж байгаа ахис дэвшлийн нэг юм. Монголд бол анх удаа харийн бэрхшээлтэй бариста нарыг 4 сарын хугацаатаагаар 2017 оноос хойш бэлтгээд одоогоор яг 4-р ээлжний боёо сүүлийн сургалт маань явагдаж байгаа. За яг энэхүү салбарт маань 4 харийн бэрхшээлтэй бариста ажиллаж байна. За бид бүхэн ажиллаад 3 сар орчим болж байна да. Хэдхэн хоногийн өмнө манай улсад дэлхийн хараагүйчүүдийн чуулган болж өндөрлсөн. Чуулганаар хилэлцсэн асуудлуудын нэг бол хараагүй иргэдийн хөдөлмөр эрхлэлтийн асуудлыг улс орон бүхэн өөр өөрсдийн боломжоор шинэлэг байдлаар шийдэхэд анхаарах тухай байсан юм. За урд өмнө ерөнхийдөө сайн дурын ажил хийж илаа. Тэгээд одоогор бол яг аль биесээр ажиллаад цалинтай болсон байгаа. Мэдээж эрэг залууны хувьд тогтмол орлоготой болно гэдэг бол аягүй чухал зүйл байдаг. Монгол маань ч гэсэн өөрөө залуучуудын орн байгаа. Тэгэхээр нэг ч гэсэн залуу ажилтаа болно гэдэг нь өөрөө эргээд яг улс орны хөгжилтэй хувийн хөгжил аягүй том дэмтэй зүйл юм да. Монголын хараагүйчүүдийн үндэсний холбооноос Солонгосын койко олон улсын байгууллагатай хамтран кофе баристагийн чиглэлээр залуучуудыг сүүлийн 2 жилд бэлтгэн мэрэгшүүлсээр байгаа. Тэгвэл хөдөлмөр нийгмийн хамгааллын яам тус холбооны хүсэлтээр ийхүү 4 иргэнд ажлын байр гаргаж бодлогоор дэмжсэн байна. Би сая Швейцар энэ Женев хотод хүний эрхийн хорооны уулзалтанд очиж ирлээ. 5 орон бидэртэй хамт яг тухайн орондоо хөгжлийн төрийн эрхийг яаж хангаж байгаа талаар илтгэл тавьсан. Тэгэхдээ бус орнууд бол хөгжлийн төрийг нийгэмд оролцоог нь хангахын тулд маш одоо өргөн боломжуудыг бий болгосон байт юм байна. Тэгэхээр манай улсын засгийн газар их хурл холбогдоход байгууллагууд, албан тушаалтнууд энэ хөгжлийн төрийг нийгэмд оролцох талаар даруйтай ажил хийгээсэй гэж хүсэж байна. Монгол Улсын төрийн Монгол Улсын Ерөнхий Батлан баталгыг бол барьж хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн тал дээр барьж байгаа нэг бодлого бол хөгжлийн бэрхшээлтэй иргэд маань нэгдээ нэгдсэн нэг бодлоготой болоо нэг малгаанд ор бай тэгжээж цаашаа бол
явах арга замууд бол байна гэдгийг бол тодорхойлоод 2017 оны 11 сард хилцүүлгийг хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг уулзлан дээр бол нэг маш тодорхой хэлсэн. Тэр чүүднээс бол Монголын хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг бол нэгдэж нэг бодлого хөдөлмөр эрхлэлтийн дэмжих заашгүй шаардлагатай дээр бол 100% санал нийлж байгаа. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдээ хөдөлмөр эрхлэлтийг бол дэмжиж энэ өөрөө хүмүүс нийгмийн харилцаанд төгс орох бүрэн боломжтой байдгаа. Тэгээд дэд бүтцэд болон бусад салбаруудыг бол хөгжүүлэхийн тулд энэ зорилго гаргахаас аргагүй байсан. Нийгмийн хамгаалалт хөдөлмөрийн яамн дээр бол хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сан байдаг хөгжлийн бэрхшээлтэй иргэд миний мэдж байгаа 2017 онд 4.2 тэрбум төгрөг зарцуулагдсан 2400 хөгжлийн бэрхшээлтэй ажлын байртаа болцсон гэсэн тон үзүүлэлт цааснаар байдаг боловч харамсалтай энэ мөнгө эзэндээ олцсон уу гэдэг бол одоо хүртэл эргэлзээтэй X байдаг. Үннийг хэлэхэд хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн эрхийг ярьсаар ирсэн өнгөрсөн хугацаанд өчнөө төсөл хөтөлбөр хэрэгжүүлж судалгаа хийгдсээр байгаа ч батлагдсан хууль дүрмийн хэрэгжилт төдийлөн хангалтгүй байна. Хууль дүрм тунхаг бичгүүдээр хүний амьдралыг хэмжихэд учир дутагдaltaй болохыг жирийн иргэд байнга хэлсээр ирсэн. Ер нь бол хөгжлийн бэрхшээлтэй иргэд бол бүгд мэдж байгаа. Тэгэд би 2017 8 сарын 22-нд хөгжлийн бэрхшээлтэй иргэд хариуц орон тооны бус зөвлөхөөр Монгол Улсын Ерөнхийлөгчийн зөвлөхөөр очихдоо юу гэж анзаарсан бэ гэхээр статистик буюу иргэний бүртгэл мэдээллийн газраас хөгжлийн бэрхшээлтэй иргэдтэй холбоотой төрийн бус байгууллагуудын нэрсийг авахд 400 гаруй төрийн бус байгууллага бүртгэлтэй. Нийгмийн хамгаалалт хөдөлмөрийн яамтай 60 гаруй төрийн бус байгууллага байнгын харилцаатай нөгөө 100 яман 60 хоногддаг 100 гаруй 108 мянга орчим хөгжлийн бэрхшээлтэй иргэд хичнээн төрийн бус байгууллага байна. Тэгээ энэний цаана юу яваад байна гэдгийг дээр л анхаарлаа хандуулж ирсэн. Тэгэд энэ яамнаас гарч байгаа 4.2 тэрбум төгрөг хаашаа алга болчихгоо. Яагаад энэ орон төрийн бус байгууллагууд бий болчоод эдгээр иргэдэд хүрэхгүй байгаад байна. Тэгэхээр миний зүгээр яг анхны харж ирсэн үнцэг юу байсан бэ гэхээр энэ яамнаас урсаад байгаа энэ карантыг хаах юм бол энэ олон төрлийн бус байгууллагуудыг нэгдээд явах юм байна гэсэн ийм бодлого барьж харж ирсэн. Тэгээ Монгол Улсын ерөнхийлөгчсөн зарлиг гаргахтаа бол хөдөлмөр эрхлэлтийг дэмжих зарлигийг гаргахтаа бол нэгдсэн саналтай болгох энэ үндэсний хороо байгуулах агентлагийг хэлж байна. Үндэсний хороо байгуулах төстэй энэчээ бол ангидах төстэй гэдгээр үйл ажиллагаа бол ингээд цаашаа явж байна. Ер нь бол Монгол Улсын хөгжлийн бэрхшээлтэй иргэд бол нэгэн малгаанд ор байж ээж өөрсдөө дэмждэг ийм систем рүү орохгүй бол нэг цацаа хийсэн шагаа шиг ингээд талын нэг тарчаад бүгд нэг тамга очиж явах нь төрийн бодлогоцсон оролцоход аягүй хэцүү байгаад байгаа маа. Энийг бас ойлгох хэрэгтэй гэж үзэж байгаа. Бид хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд мэрэгжлийн боловсрол олгож байгаа Сэргээн сургалт үйлдвэрлэлийн төвөөр орж багш оюутны төлөөлөлтөд уулзсан тэдний сон сэтгэлийг сонслоо. За манайтай адилхан мэрэгжил олгодог. За тогоош, нарийн бов, талах нарийн бов, за тэгээд компьютер хэвлэл гараа бихтэй за ингээд маш олон үйл ажиллагаа явуулдаг, сургалт явуулдаг байгууллагууд байдаг. Энэ бүгдийг маань сайхан дэмжиж хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг маань амьдрал гараад ер нь өөрсдөө орлогоо олж чаддаг. Тийм өөрийнхөө амьдралыг бүтээж чаддаг. Тийм байхад нь дэмжиж ажилласаа гэж хүсэж байна. 2 жил сургалтын хугацаанд би өнгөрсөн жил Аз намхан далайн бүсийн орон нутгуудын дунд болдог IT челленжийн уралдаанд Вьетнам улсад зохион байгуулагдсан уралдаанд Монгол улсаа төлөөлөл оролцсон байгаа. Энэ жил болохоор дахиад Монгол улсад 2 дахь удаа зохиогдсон мэдээллийн технологийн сорилт уралдаанд тэргуун байр эзлээд 2 дахь жилдээ энэтхэг улсад зохион байгуулагдах тэмцээнд явах гээд бэлтгэлээ хангаж байна. Тийм ээ. Хөгжлийн бэрхшээлтэй отхон эрдэнэ шиг маш олон залуус иргэд шинээр үүсэн байгуулагдаж байгаа хөгжлийн бэрхшээлтэй хүний хөгжлийн ерөнхий газар хэмээх агентлагаас маш их зүйлийг хүсэн хүлээж байна. Би Ховд аймгаас Улаанбаатар хотын Сэргээн сургалт үйлдвэрлэлийн төвд ирж суралцдаг байгаа. Одоо хэвлэлийн график дизайн чангаар 2 дахь жилдээ суралцж байна. Тэгээд ерөнхийдөө бол хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд миний үеийн хүүхдүүд нөгөө дээд бүтц болно. Тэгээд орц гарсны асуудлаас болоод ер нь суралцж чаддгүй. Тэгээд өссөн хэмжээндээ боловсрол эзэмшиж чаддгүй юм шиг санагддаг. Тэгээ манай сургуулийн үед яг дээд бүтц болоод ингээд орц гарс бүх юм шийдээд өгсөн болохоор надад энд ирээд суралцах. Дээрээс нөгөө дотор байртай цаанаасаа ингээд хоолж ондолдог болохоор хоолтой тийм байдаг болохоор энд ирж суралцахад надад илүү амар идэг. Өссөн хэмжээндээ боловсрлоо эзэмшихэд бас төхөм санагддаг л та. Орон нутагт нь мэрэгжлийн боловсрол олгох боломж бүрдсэн байсан бол
Тэд улсынхаа нийслэлийг хаалоос чирэгдэл болон зорж ирэх шаардлагагүй байлаа. Нөгөө талаар дэд үтсийн хүртээмж түүнчлэн бусад олон асуудлыг оновчтой шийдэх шаардлагатай байна. За ер нь бол хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хувьд хамгийн чухал шаардлагатай асуудал маань юу байдаг вэ? Тулгымцсан асуудал маань юу байдаг вэ гэхэл эхний ээлжинд бол дэд бүтцийн асуудал байна. Нийгмийн амьдралд оролцох тийм ээ. Яг гэрээсээ гараад дэд бүтцийн асуудалтай тулгардаг. Гэрээсээ гараад шатн одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд зориулагдсан биш. За тэгээд орцноосоо гараад явлаа гэхэд иргэд одоо явуу хүний зам байж гэн, одоо автозам байж гэн тий эсвэл нийтийн тээвэр автобус байж гэн. Яг энэ асуудлуудаа шийдээд ирэх юм бол хөгжлийн бэрхшээлтэй иргэд маань нийгмийн амьдралд оролцох, хөдөлмөр эрхлэх боломж нөхцөл нь анхны суурь нь бол бүрдэх ийм одоо нөхцөл одоо уялдаа холбоотой юм л да. Тэгэхээр энэ дээрээс үндэслээд бид бол зайлшгүй энэ хөгжлийн бэрхшээлтэй иргэд зориулсан дэд бүтцийн асуудлыг сайжруулах шаардлагатай. Хүртээмжийн асуудал гэж ярьдаг тийм ээ. Тэгээ энэ дээр бол нийгмийн үйлчлэгийг авахд хүртлийн асуудал маань хамгийн одоо тулгымцсан асуудал байгаа юм. Дэлгүүрээр үйлчлүүлээ тийм ээ. Одоо дэлгүүр маань хүртээмжтэй биш байна. Шатн одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд ээлтэй биш байна. За ороод яг нөгөө хөгжлийн бэрхшээлтэй иргэд үйлчлүүлэх гэхэд одоо жишээлбэл хараагүй хүн яаж үйлчлүүлэх вэ? Тэрэгцэртэй хүн яаж үйлчлүүлэх вэ тийм ээ. Тэгээд за эсвэл эмнэлгийн үйлчлэгийг авъя гэж ботход эмнэлгийн үйлчлэгийг авахд бас ороод нөгөө сонслын бэрхшээлтэй хүмүүс маань тохионы хэлний хэлмэрч орчуулах зайлшгүй шаардлагатай. Эсвэл эмнэлгийн одоо өгтгүүлчлийн ажилтай ядаж тохионы хэлний хэлмэрч одоо орчуулгын одоо мэрэгжил одоо мэдлэг ойлголттой байх шаардлагатай гэдэг юм уу те. За одоо боловсролын үйлчлэгээ авлаа гэхэд боловсрол сургууль руу орох, тэмээ цэцэрлэг рүү орох, шат, дээрээс нь сургалтын хэрэглэгдэхүүн гэдэг. Ингээ одоо хүртээмжийн асуудлуудыг маань зайлшгүй төрүүлээд шийдэх шаардлагатай байна. Тэрснээс өөдөж хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс нийгмийн оролцоог дээшилж эрүүл мэндийн үйлчлэгээ, нийгмийн үйлчлэгийг авах нөхцөл нь бүрдэн, за үүний зэрэгцээгээр хөдөлмөр эрхлэх боломж нь хангагдана. Тэгснээрээ одоо хамт олонтой байна, цалин орлоготой байна, ахуй амьдрал нь дээшлэн гэдэг ингээд нэгнээсээ уялдаатай ингээд хамааралтай олон асуудлуудыг шийдэж хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн эрхийн болоо бодтой болох юм бас нэг тийм нөхцөл уялдаа холбоо байдаг. Нэг үе бодвол хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийг хүлээн зөвшөөрч нэгдсэн үндэсний байгууллагад тогтсон хугацаанд төрөөс болон төрийн бус байгууллагуудаас тусдаа тайлан хөрвүүлдэг болсон. Тайлангаас үүдэж нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийн хорооноос улс болгоны засгийн газарт зөвлөмж хөрвүүлдэг. Тэрхүү зөвлөмжийг хэрхэн биелүүлж байгаа тавих хараа хяналт иргэдийн оролцоог улам сайжруулахыг цаг хугацаа шаардаж байна. Хөдөлмөр бэрхшээлтэй хүний хөгжлийн ерөнхий газар гэж бас засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг бол бий болж байгаа юм байна. За энэ агентлагийн үндсэн зорилго нь болохоор яг хөдөлмөр бэрхшээлтэй хүмүүсийн нэгдсэн үндэсний байгууллагаас судалсан конвенц хөдөлмөр бэрхшээлтэй хүний эрхийн тухай хуулийг бол улс орон дээр хэрэгжүүлэхэд бол гол үйл ажиллагаанд чиглэгдгийн гэж бол одоо ойлгож байгаа. За одоогоор яг агентлагийн асуудлууд эд яригдж байгаа учраас би бол иймэрхүү чиглэлийн бол одоогоор хувийн талаар мэдээлэлтэй байна. За энэ агентлаг өөрөө бий болсноороос хөдөлмөр бэрхшээлтэй хүмүүсийн эрхийн тухай хууль хэрэгжилт, хөдөлмөр бэрхшээлтэй хүмүүсийн нийгмийн асуудал руу нэлээд анхаарал хандуулсан ийм үйл ажиллагаа явуулна гэж бол итгэж байна. Тэгэхээр хөгжлийн бэрхшээлтэй хүний хөгжлийн ерөнхий газар нь одоо нийт хөгжлийн бэрхшээлтэй иргэдийнхаа нийгмийн амьдралд одоо тэгш оролцох, ая тухтай, за нөгөө талаар хөгжлийн бэрхшээлтэй иргэдийнхаа төлөө гарсан хуулийн хэрэгжилтийг хангах, одоо бүрэн хэрэгжүүлэх, өөрөөр хэлбэл энэ хуулийн одоо зүйл заалт нь яаж хэрэгжиж ийн, хэрэгжихгүй байгаа нөхцөл нь юу вэ, хэрэгжүүлэхийн тулд яаж ажиллах вэ гэдэг дээр бол гол үйл ажиллагаа маань төвлөрж ажиллана. За мөн олон улсын гэрээ конвенцийг хэрэгжүүлэх, за мөн Монгол Улсын Засгийн газраас баталсан хөгжлийн бэрхшээлтэй хүний одоо хөгжил оролцоог хангасан үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлэхийн төлөө салбар дундын уялдааг хангаж ингэж ажиллахаараа бол онцлог юм аа. Хөгжлийн бэрхшээл гэж яг хаана орчиж байгааг нийтээрийн ялгал салгаж ойлгох нь маш чухал. Хүндээ биш, хүрээлэн байгаа орчин нөхцөл, дэд үтсийн хүртээмжгүй байдал, байгууллагуудын орц гарц, бизнес газар гэх мэт бие эрхтний хүндэтгэх шалтгаан. Дээр нь орчны стандартгүй байдал нь сөргөөр нөлөөлж, эрүүл мэндийн хувьд давхар бэрхшээлийг үүсгэж байна. Гэлээч үүнийг зас сайжруулж болно. 2016 оны Засгийн газрын 55 дугаар тогтооллоор Сэргээн сургалт үйлдвэрлэлийн төв гэдэг энэ одоо байгууллага маань
хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн талаар хуулийн хэрэгжилт одоо хандлагыг өөрчлөх талаар ажиллаж байсан бол одоо хөгжлийн бэрхшээлтэй хүний ерөнхий газар болсноороо бүтэц зохион байгуулалтын хувьд өөрчлөгдөн одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэдтэй төрийн үйлчлэгийг одоо хүргэдэг, хүртээмжтэй хүргэдэг, нөгөө талаар хариуцлах та хууль эрх зүйн хувьд ажилладаг юм төрийн байгууллага болж байгаагаараа онцлог юм. За тэгэхээр энэ байгууллагыг байгуулахын тулд манай төрийн бус байгууллагууд бүгдээрээ бас нэгдэж энэ байгууллагыг байгуулахын тулд бас хүч хямралтай гаргаж ингэж ажилтны үр дүнд ингэж хөгжлийн бэрхшээлтэй хүний ерөнхий газар байгуулагдсан бол энэ жилийн хувьд бол онцлог үйл явдал юм а гэж хэлэхэд таатай байна. Одоо ингээд бид нар бол ингээд өмнө нь бол бид нар хөгжлийн бэрхшээлтэй Сэргээн сургалт үйлдвэрлэлийн төв гэж байдаг гэсэн. Одоо бол бид нэр ингээд ерөнхий газар буюу үндэснийхээ хэмжээд уг асуудлыг хариуцсан. Тэгээ үндэснийхээ хэмжээд олон улстай бид нар өөрийнхөө улс орноо төлөөлдөг байгууллага болсны хувьд мэдээж бидний гадаад харилцааг тэр чинээгээр өргөжин тэлнэ олон орондоо хамтран ажиллана. Бид нар бол одоогийн бидний сулгааныхаа үйл ажиллагаанд орцсон явж байгаа. Тэгээ гадаад харилцаа маань одоо өмнөх орнуудтайгаа ч гэсэн ер нь бол яг өмнөх хамт ажиллагаа үргэлжлэл явна. Улам бүр илүү өргөжөөл явна гэсэн бодолтой байгаа. За нөгөө талаар бид зөвхөн одоо энэ төрийн захиргааны байгууллага маань хуулийн хэрэгжилтийг хангах төдийгүй одоо ялангуяа хөгжлийн бэрхшээлтэй иргэний одоо бид бүхэн нийгмийн гадуурхалт буюу нийгэмд одоо хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийг зөрчих асуудал алхам тутамд одоо ингэж таарлаж байдаг. Тэгэхээр энэ одоо гадуурхагдсан байдал нөгөө талаар энэ эрхэн зөрчиж байгаа байдал за үнэхээр өнөөдөр нийгэм нь өөрөө хөгжлийн бэрхшээлтэй болсон тухайн хүний одоо ажиллах, амьдрах, сурах, хөгжих болцоог одоо бүрэн хангахгүй байгаа энэ одоо нөхцөлийг одоо өөрчилж хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн талаарх нийгмийн ойлголт, хандлагыг өөрчлөх, за мөн хөгжлийн бэрхшээлтэй иргэдтэй одоо зөв хөгжих, мөн одоо нийгмийн оролцоонд тэгш оролцуулахын төлөө бол хичээж ажиллах болно. Хууль амьдрал хоёр авцалдахгүй байна уу? Хуудуудаа үйл ажиллагаагаар төрийн бодлогыг эзэнд нь хүрэхтэй завхруулаад байна уу? Тэгээд ч ажлын байрыг нэмэгдүүлэх төсөл тендерээр жил бүрийн хавар намарт засгийн газраас авч хэрэгжүүлсээр ирсэн бодлогын өргөөж чухам хаана замхраад байна. Энэ бүх асуудлын ойлголтын зөрүүг ерөнхий газар байгуулагдсанаар арилгах бизээ. Тэгэхээр би бол юу гэж хараад байгаа вэ? Зарлиг гаргасантай уялдуулаад төрийн байгууллагууд хөгжлийн бэрхшээлтэй иргэдэг ажилд авах боломжууд нэгдлийг хараад байгаа. Одоо энэ агентлагтайгаа холбогдсон агентлаг бий болчихж байгаагаар агентлагтайгаа уялдах хэрэгтэй. Юу гэж уялдаад байна гэхээр жишээ нь 50-аас дээш юутай ажилтнуудад сургууль гэж бодъё. Тэнд хоёр хөгжлийн бэрхшээлтэй иргэн үйлчлэгч юм уу те эсвэл багшаар ч юм уу эсвэл өөр юу гэдэг сантехникэр ч юм уу ямар нэгэн байдлаар ажиллах боломжууд нэгжиж эхэлж байна. Тэгэхээр одоо бол хөгжлийн бэрхшээлтэй иргэд бид өөрсдийнхөө мэдлэг боловсролыг дээшлүүлэх, өөрсдийгөө нийгэмшүүлэх тал руугаа явах нь зүйтэй л гэж хараад байгаа юм. Тэгэхээр одоо нэг эзэн хичээвэл заяач чинь гэж үг байдаг. Тэгэхээр өөрсдөө одоо хичээж өөрсдийгөө хөгжүүл, өөрсдийнхөө уурга тарихыг цэвэрлэж, өөрсдийнхөө сэтгэл зүрхийг бэлдэж, өөрсдөө энэ эрүүл хүмүүстэйгээ эерэг сайхан харилцаа тогтоож ажил цаашаа явна л гэсэн. Одоо бол юу гэдэг яг ийм байдлаар өөрсдийгөө бэлдэж харах ёстой болсон цагаа л гэж хэлмээр байна да. Хүн бүхэн үүнд өөрийн дуу хоолойг хүргэж харьяа байгууллагуудын үйл ажиллагаанд дүн шинжилгээ хийж, хувь тавиланда эзний ёсоор хандмаар байна.